Ерөнхий ивент төгч GM International компани 25 жил чанар мөнгөд оршихуй. За ингээд өвөр Монголын ахын дүүстэй сар шинийн мэнд төвшүүлж байна. Лонхон дотроо байх үй дуур номхон хар ари хэл байна. Лонхон осоо арх үй дуур догшон хар ари хэл байна. Үйлэс тандаа сай, айс мандаа сай, айтгаж барьяхүү, айтгаж барьяхүү. Тэгэхээр бидний цагаан сар 2024 бид бүхний энэ хүн нэвтрүүлэгт манай гавья жүжигч Баатар хүү ах маань за жүжигч Баатар Эрдэнэ хоёр маш өрмөцтэй сонгосон байгаа тийм. Ерөнхий ивент төгч GM International компани 25 жил чанар мөнгөд оршихуй.